Сайн бацгаана уу, манайхаа. За, self care routine дээр тавтай морил. За, хэрвээ та намайг мэддэг бол миний хувьд өөрийгөө халамжлах, өөрийгөө хайрлах, өөртөө анхаарах гэдэг бол миний 100% passion байгаа. Яг гэвэл би яг өөрийгөө хайрлаж эхэлснээс хойш зөвхөн гаднаасаа, мөн дотроосоо ч гэлтэхгүй миний амьдрал дээр зөндөө олон гайхалтай өөрчлөлт, үр дүнгуудыг авчирсан. Тийм ч учраас хэрвээ та нар миний YouTube-ыг үзэж байсан бол би байнга YouTube дээрээ өөртөө анхаар, өөрийгөө хайрал, дасгал хөдөлгөөн хий. Тэгээ бас эмэгтэй хүний сэтгэлгээн дээр тулгуурлаад янз бүрийн бичлэгүүд хийдэг. Тэгээд үнэхээр гоё мэдээ гэх юм бол би 2 сая гарan үзэлт авсан байлээ. Та нартай үнэхээр баярлалаа. Тэгээд би үнэхээр энэ өөрийгөө хайрлах ямар гоё мэдрэмж вэ гэдгийг эмэгтэй хүн болгон мэдрээсэй гэж бодож байгаа учраас өөрийнхөө хоол зүйн сургалтаа 9 сар дахиад шинээр явуулж байгаа. Хэрвээ та бүхэн маань өөртөө анхаарад, өөрийгөө дотроос нь, гаднаас нь гэрэлтүүлээд, надтай цуг дасгал хөдөлгөөн хийгээд эрүүл хооллоё гэж бодож байх юм бол заавал энэ сургалтанд суугаарай. Тэгээ бас маш бүгдээрээ гоё эрүүл зөөлөн аргаар гэдэсээ дотроо цэвэрлээд, smoothie уугаад, эрүүл хооллоод маш гоё эрч хүчтэй 30 өдрийг өнгөрөөх болно. За, тэгээд бүгдээрээ удахгүй сургалтан дээр уулзцгаая.